일단에는 광선대의 처리공법에 대해서 설명하겠습니다. 액티브 처리공법과 패티브 처리공법, 그리고 세미액티브 처리공법으로 구성되어 있습니다. Өөр хань бохирдлалтай хаягдтал ус цэвэршүүлэх аргуудыг тайлбарлаж үгё. Идэвхтэй цэвэрлэх аргын тайлбарыг харвал энергиэр тасралтгүй хангах буюу цахилгаан эрчим хүчээр хангах эсвэл химийн бодис ашиглах аргаар цэвэршүүлж буй явцыг хэлдэг юм аа. Энэ хүү цэвэрлэх аргын давуу тал бол усны хэмжээ их, өндөр концентрацтай үед буюу өндөр ачаалттай үед илүү их ашигтай байдаг гэж хэлж болох бөгөөд энэ мэд цэвэрлэх аргыг бүрэн хянаж болох юм а. Ялангуяа газрын хэмжээ хангалттай бос жижиг газарт бохордлыг цэвэрлэх боломжтой нь хамгийн даваа тал байлж байгаа юм а. Нөгөө тәгээр сул тал нь өндөр зардалтай оршиж байдаг. Ажилтан суурын байрлал тохиолдол түнний цалин хөлсний зардал гарах ба хими бодисны зардал болон цахилгааны зарлтуд шаардлагатна. Мөн ажилтан суурын байрлагын хажуугаар лаг цэвэрлэх Байгуулмжийн хөвийн ажиллагааг хянах шаардлага үүсэх бөгөөд үүний дараа тайлбарлах хагас идэвхтэйг ашиглах тохиолдолд ажилтан суурин байх шаардлагагүй бөгөөд түүний цалин хөлсний зардал хэмнэгдэх болно. Идэвхтэй болон хагас идэвхтэй аргачллын дарааллыг харвал гол төлөв давхардах бөгөөд үүний өмнө усан дахь металуудыг шүүх шатнаас эхэлцгээе. Саармагжуулах усны санд хүчиллек болон pH-ийг хамтдан нэмэгдүүлэх боломжтой байдаг. НН сай төмрийн диаграм дээр харсэн ташиш шугамны чиглэлд өөрчлөгдөж pH болон эсэлдэлт тус тусдаа бос хамтдаа нэмэгдэх нь хайрцан гоо илүү өрдөнтэй байдгийг харуулсан. Эсвэл зөвхөн pH нэмэгдүүлэх pH тохируулах сан байдаг ба үүний адил зөвхөн эсэлдэүүлэх сан байна. Мөн хольцыг шөөх буюу тундасжуулах санд үйлсэн тондцыг шүүх хэрэгтэй бөгөөд илүү сайн тундасжуулахын тулд эхлээд хольц шүүхтэй амжилгаар дамжина. Өөрөөр хэлбэл өтгөрүүлэх санд усыг өтгөрүүлэх явц юм а. Удаа нар хойлго харагч мөн байтга. Дараа нь тундас үүсгэхийн тулд гол төлөв тундасжих сан ашигладаг ба дугау хэлбэртэй тундасжих санаа нь идэвхтэй цэвэрлэх байгууллагт ихэнхдээ ашиглагдах бөгөөд тэгш өнцөгт хэлбэрийн тундасжих сан хагас идэвхтэй цэвэрлэх байгууллагт ашиглагдсан. Дашлуу тундасжих сан идэвхтэй цэвэрлэх дамжилгын үед ашиглагдсан. Холц шүүх шатны дараа ACC гэлөө багсгахын тулд дахиад шүүлтүүрэр шөөж шүү өгдөг бөгөөд ингэхдээ илсэн шүүлтүр эсвэл даавууны шүүлтүр ашиглатгаа. Хагас идэвхтэй цэвэрлэх байгууламжид aerobic намаг ашиглах тохиолдолж байдаг. Эцсийн хэрв марганит шүүх гэж бое бол pH-ийг 9-өөс дээр шитрүүлэн нэмгдүүлсэн тохиолдолд зөвшөөрөгдөх хэмжээнд хүрэхин тулд pH-ийг буцааж бууруулах шаардлагатай бөгөөд сульфат исвэл давсны хүчил ашиглаж дахин тохируулах тохиолдол байх ба аюроп намагт нүүрс шүүхлийн хий нүүлэлэгдснээр pH буурах тохиолдол ч байтхан Ихний pH-ыг нэмэгдүүлэх, pH-ийг тохируулах сан гол төлөв iron, aluminum, manganese-г устгах тухайд шинвэд бөгөөд calcium hydroxide хийж pH-ийг нэмэгдүүлэхэд эхлээд хөнгөн цагаан өнгийн дугуй хэлбэртэй хөнгөн цагаан эхлээд ялгарна. Түүний дараа сармиг pH-инд хар дугуй төмөр ялгарч, хар дөрүлчен хэлбэртэй manganese хамгийн сүүлд ялгаartга. Эдгэрийг бүгдийг ялгаж авахын тулд дийленх тохиолдлоор pH-ийн хэмжээ 7.5 байх шаардлагатай нь батлагдсан. pH-г нэмэгдүүлэх толд нэмж хийдэг саармагжуулагч бодиссоор кальцийн гидроксид эсвэл идэмхийн натри ашигладаг. Гэвч кальцийн гидроксид нь идэмхийн натритай харьцуулахад арай илүү тундасжуулдаг буюу цэвэршүүлэх үйлчлэгээ сайтай байдаг. Мөн өнний ховт ч хямд учраас кальцийн гидроксид нь арай илүү ашиглагддаг. Исэлдүүлэх, дамжлахад агааржуулах арга нэгдлэг хэрэглэгдэх бөгөөд зарим байгуулламжд исэлдүүлэгч ашигладаг ба ийм төрлийн байгууллалж бүд найрмтх солонгос улсад хоёр газар байдаг юм а. Тедэг нүрсний уурхайн төмрийн хэмжээ хийтэх байсан учраас агааржуулалтын төхөөрөмж бүглөртөг ба агааржуулалтад хийхгүйгээр исэлдүүлэгч ашигладаг байна. Цамтан цэвэршүүлэх байгууламжид магнецик pH 8.5-аас 9-т байхад сайн ялгаруулахын тулд магнецийн хүчлийг калиндаос ашиглатгаа. Эсэлдэх процесс нь pH өндөр байхад хамгийн үр дүнтэй явагддаг. pH 1-ээр нэмэгдэхэд эсэлдэх хурд 100 дахин нэмэгддэг. Тиймээс pH тохируулах санд pH-ийг нэмэгдүүлэхэд эсэлдэх явц маш түргэсдэг. Бейж багтай уурхаан хайгдал усыг эсэлдүүлэх нь ирчим хүчийг дэмیں ашиглаж байгаатай ялгаагүй юм аа. Нарагнах бол өтгөрүүлэх сан юм. Ерөнбол нэктруулах, өтгөрүүлэх гэж хоёр англидаг. Гэвч те уурхаан хайгдал усыг цэвэршүүлэхэд нэктруулах явц ихэнхдээ шаардлагагүй байдаг. Нэгтрүүлэх явцад конденсацийн цөм үүсдэг бөгөөд нэгтрүүлэгчийн 3 валенттай төмрийн хлорид эсвэл хөнгөн цагааны хлорид зэрэг байдаг. Эдгээр нь уурхан хаягдал усан дах голлох найрлагын нэг юм а. Эдгээр нэгтрүүлэгч байдсан ахын хэрэглээний ус цэвшүүлэхэд тохиромжтой ч уурхан хаягдал ус цэвшүүлэхэд хэрэгцээ шаардлаган төдийлэн бага юм а. Гэвтээ өгтгүүлэгч нь үлссэн цөмүүдийг хоорондоо холбож өгдөг учраас хэрэгцээтэй юм а. Өтгөрүүлэгч нь поликрер ламид буюу PAM-ийг ашигладаг бөгөөд доорх зурган дээр зүүн талаас нь хоёрдах нь хамгийн сайн өтгөрсөн буюу хамгийн сайн тундажсан байгааг үзүүлсэн байна. Тондосчих процессын үед идэвхтэй цэвэрлэх байгуулламжд дугуй хэлбэртэй тундасчих санг гол төлөв ашигладаг. Усны дээшээ уурсдаг уурцалтай бөгөөд ус нь санд байлгах хугацаа 4-8 цаг буюу баг байтга. Харин дээшээ урсгалтай ухрас хоригдсан лаг усны урсгалд дээш хөвн гарч ирэх магадлалтай. Тиймээс лагийг тогтмол шөөж цэвэрлэж байх шаардлагатай. Энийг аппсад ажилтан байрлаж ажиллах шаардлагатай юм аа. Нөгөө тэгээр хагас итэвхтэй цэвэрлэх байгууллагад тэгш хүнзэх тундасчих санг гол төлөв ашиглатгэ. Энэ нь ус хажуу тийш урсдаг урсгалтай бүгөөд ус хажуу тийш урсгах үед лагэн доош ундаг. Тиймээс лагийн удаан хугацаанд яроод хадгалалт цоглуулах боломжтой өчрөөс хүм байнг байх шаардлагагүй. Сөрөг тал нь усан санд байргах хугацаа 8-аас 48 цаг урттай. Мөн бодит байдал дээр усан санд байлгах хугацааг уртасгахын тулд зэрэг дээр харуулсан байгаачлан усан санд сад үсгэж өгөх шаардлагатай. Усны хатан ташью тундасчих сан байж ажилладаг газрууд байдагч, энэ нь дугуй хэлбэртэй сантай адил усан ташью, хавтан өнгөрөөд дээш чиглэн орцдог орцгалтай бөгөөд усан санд байлгах хугацаа мөн богино байдаг. Гэхдээ энэхүү ташью хавтан дээр хуримтлагддаг лагийг тогтмол цэвэрлэж өгөх шаардлагатай байдаг. Хагас идэвхтэй цэвэрлэх арга нь пассив болон идэвхтэй цэвэрлэх аргуудыг хослуулсан арга юм а. Хагас төвтэй цэвэрлэх арга нь пассив болон идэвхтэй аргуудыг хослуулсан арга бөгөөд ихэнтээ өмнөх шатнд химийн бодис ашиглаж байгааг идэвхтэй гэж нэрлэж байгаа бол дараагийн ээлжинд тундас үүсгэж бөгөөд байгалийн цэвэрлэх аргаар тэгш өнцгт тундасжчихсан ашиглаж байгааг хэлнэ. Тэгш өнцгт тундасжчихсан нь лагийг хуримтлуулах боломжтой очираас ажилтan байрлах шаардлагагүй бөгөөд цалингийн зардал хэмнэх боломжтой юм а. Онеш гадна pH тохируулах эсвэл өдвөрүүлэгч нэмэх бол автоматар удирдтаж алсаас хяналт тавих боломжтой. Хагас идэвхтэй аргыг сонгохто байгалийн цэвэрлэгээ хийхэд гадрийн боловсцоо хязгаарлагдмал бохирдлын хэмжээ их байгаа тохиолдолд мөн том хэмжээний техш өнцөг тундажсах санг суйрлуулан хуримтлуулах лагийн хэмжээ бага тохиолдолд тохиромжтой. Бүгд Найрамдах Солонгос Улстай хיתвэхтэй цэвэрлэх байгууллагчийн нэг болох Канвон аймаггийн Тэбэкт байрлах хамтэн нөөсний уурхай нус цэвэршүүлэх байгуулмжийг харж байна. Кальцийн гидроксид ашиглагддаг учраас сэнхэр өнгөтэй хадгалах сав харагдаж байна. Мөн агааржуулалт хийж кальцийн гидроксидээр төмрийг ялгаруулдаг. Түүнээс гадна дугуй хэлбэртэй тондосчих сантай бөгөөд ажилтан байрлах байр бас байдаг. Байгалийн цэвэршүүлэх явцын тайлбарыг харъвал зөвхөн байгалийн энергийг ашигладаг урт хугацааны цэвэршүүлэх процессыг хэлнэ. Нао тал нь зардал багатай бөгөөд мониторинг хийх шаардлагагүй юм а. Тиймээс сахилгаан эрчим хүч ашиглах боломжтой, алслагдсан газарт ашиглахад тохиромжтой. Сөрөг тал нь цэвэршүүлэлтийн явцад тогтмол хяналт хийх боломжгүй, их хэмжээний талбай шаардлагатай явдал юм а. Байгалийн цэвэршүүлэх явцыг уян шат бүрээр харьцуулж харвал pH-ыг нэмэгдүүлэхдээ гол төлөв шохоон чүлүү болон төмрийн нунтагшлаг ашиглаж байна. Шохоон чүлүү ашигладаг процессын тасралтгүй шийдэл үйлдвэрлэх систем болон өөнтэй төстэй ус дөрөгч ба шүлтлэг үүсгэгч систем байдаг. Мөн төмрийн нунтаг ишлаакийг ашиглаж pH-ыг илүү нэмэгдүүлдэг биореактер бас байдаг байна. Аэроб аргыг ашиглах нь нэг төрлийн Цэлпатианыг сармагжуулах явцыг ашигладаг биореактор юм а. Эсрэгээр эсэлдүүлж тундасжуулдаг аргад эсэлдүүлэн тундасжуулах сан ашиглагддаг бөгөөд аэроб намгч мөн адил ашиглагддаг. Мөн наалдулагч сан биологийн цэвэршүүлэх явцын нэгээр ангилж болох бөгөөд наалдулах аргаар хүнцэл, уран, торы, ботор зэргийг ялгарулж байна. Анхан үеийн биологийн цэвэрлэх арга нь энгийн намгтай хамт нээлттэй оксид, шохоон чулуун далан байсан. Сувганд шихан чулуу хийж цэвэршүүлэх арга юм а. Баруун талын график шиг зигзаг хэлбрээр шихан чулуутай урвуудад оруулдаг арга юм а. Гэвч энэ зурган дээр харагдаж байгаа шиг бүрхүүл буюу гадаргуу хэсэгт нь төмрийн гидроксид үүсснээр өр ашиг нь буурахаас гадна харахад ч онцгой харагддаг бөгөөд газрын ашиглалт муута юм а. Тарах анэроб шохойн чулуун далан бөгөөд энэ нь шохойн чулуун даланг гадрын дор гаргаж агаар орохыг хязгаарлалтсан. Энэ тохиолдолд төмөр саармаг байдльтай боيو 2 валенттай төмөрний уусмал хэлбрээр үлдтгэ. Өмнө харсан төмрийн тогтвортой байдлын диаграм дээр доош буох явц юм а. Тэгвэл эсэлдэхгүй учраас бүрхүүл үүсэхгүй юм. Ийм анэроб шохойн чулуун даланг сайжруулсан хөвлөөр бол тасралтгүй шүлт үйлдвэрлэх систем юм а. SAPS нь нэрнээсээ харагдаж байгаачлан шүлтийг тасралтгүйгээр нийлүүлэх процесс бөгөөд хоосон чулууны гадаргууд пүрхүүл үүсгэж сэргийлж шүлтийг тасралтгүй нийлүүлж өгдөг. Уурсгал нь босоо буюу дээрээс доош урсдаг. Хамгийн дээд тал төмөр баг зэрэг эсэлдэж тундас үүсгэдэг ба энэ хитг х тундас үсвэл бүлэгдэх тул тохирох хавтан дээр усны төвшөнг тогтмол тохируулж өгч байх хэрэгтэй. Онитор 1.3-аас 1.5 метрийн зузаантай органик давхарга байх бөгөөд бүгд найр амхсолон усны хөвд голцов мөөгний хаягдал ашиглатгай. Өөнд анароб чохойн чулуунд алан дээр тайлбарласан шиг 3 вайланттай төмөр 2 вайланттай болж сармэгжиж улмаар бүрхүүлүүсэх нь багасах юм а. Түний дор 1 м орчим зузаантай шохоон чөлөө давхарга байх бөгөөд pH-ыг нэмэгдүүлж түүнээ дараах процесс болго исэлдүүлэх сан дотор өндөр pH-тэй орчинд төмөр исэлдэж тундас үүснэ. Хөнгөн цагааны концентрац нь 30-50 мг/л орчим хийх өндөр байх бол шохоон чөлөөгөр бүрж болохч ингэхдээ органик давхард дотор шохоон чөлөөг хойлоод өгвөл үр дүнтэй байтга. Төмрийг ялгаж авахын тулд Тасралтгүй шүлт үйлдвэрлэх системийг төрөл бүрээр байршуулж болно. Юуны өмнө усны шүлтлэгнэн хүчилгээсээ их pH нь сармэг байх тохиолдолд шохон чулуугаар шүлт нийлүүлэх шаардлагагүй учраас дан эсэлдүүлэх сан ашиглаж төмрийг эсэлдүүлэн ялгаж авна. Эцсийн дамжилахаар нийтлэг хэлбрээр аироп намак байршуулж бохордлын концентрацийг бууруулж өгнө. Хүчилгээний шүлтлэгээс их тохиолдолд тасралтгүй шүлт үйлдвэрлэх систем шаардлагатай бөгөөд SAPS дотор pH-ийг нэмгэдэлсний дараа эсэлдүүлэх санг суйрлуулж, төмрийг эсэлдүүлэн тондасжуулж, намаг байшлуулнаа. pH нь бага 2 балайанттай төмрийн агууламж өндөр бол дасралтгын шүүлт үйлдвэр системээр дамжилгыг ихлүүлж болноа. Яагадгийгвэл дасралтгын шүүлт үйлдвэрлэх систем дотор тондас их хэмжээгээр хуримтлагдахгүй. Харин pH-ийн сармаг 3 балайанттай төмөр их бол их хэмжээний лаг үүсэх болноа. Усны ээсээс өндөр байсан ч мөн ялгаагүй байна. Ингэхдээ тасралтгүй шийдэлт үлдэрлэх системээр дамжилхыг ихлүүлбэл лаг улан мэхөрмтлэгдэж бүглэрэл үстгэн. Тиймээс тасралтгүй шийдэлт үлдэрлэх системийн өмнө эсэлдүүлэн тундсчих санг байршуулж төмрийн гидроксидийг ихний эрдэнт тунгаж бууруулна. Бүгд найрмтгасан усны SAPS эсэлдүүлэн тундажжих сан дамаг гэсэн дараалльтай байдаг бөгөөд карбон ангийн 3 чагт сам матэжн нөөсний уурхайг иж татаж байна. Энд усны pH нь 3 орчим баг учраас эхлээд тасралтгүй шилтвэлд төрлөх системээр эхлүүлж болох тохиолдол юм а. Түүний дараа эсэлдүүлэн тундажсах сан төмрийг эсэлдүүлэн аироб намгаар дусгор болгохно. Метал ортод зис цайрт минерал зэргийг цэвэршүүлэх шаардлагатай газарч байдаг. Үүнийг биореакторт цэвэршүүлж болно. Энд мөөгний хаягдэл зэрэг органик бодис болон модны үртэс зэргийг хольж ашигладаг. Мөн шохон чулууг бас хэлдэг. Ингисээр сулфат ионыг сармагжуулсан бичил биет ус төрөгчийн сулпидийг үсгэж зис болон цайртай хамт тунаж үлдтгэе. Урьдсан тасралтгүй шүлт үйлдвэрлэх системтэй ижил доор ч чиглсэн байдаг. Энц сольпат ион органик бодисны дусламжтайгаар сарм гэж яхих процесс нь бичил биетийг өдөөхч үйлчилдэг. Ус төрөгчийн сольфид үүсч энэ нь зис кадми цайрта нэгдэж тундас үүсгэдэг. Гэвч Монголын өвсөн ундралд буюу агарын хийн буурахад бичил биетийн идэх сул байдаг. Тиймээс ялангуяа цайрын тохиолдолд төдийлэн сайн ялгардаггүй. Ийм тохиолдолд дараагийн ээлжийн танилцуулах лаг цэвэрлэх реакторыг ашиглаж болтго. Эсэлдүүлэн тундасчих санд 2 валенттай төмөр 3 валенттай болж эсэлдэх процесс явагддаг бөгөөд pH-ийн хэмжээ 1-ээр нэмэгдэхэд эсэлдэх процессын хурд 100 дахин түргэсдэх тул pH саармаг байх үед ашиглах нь тохиромжтой. Усны гадаргаар агаар дамжуулагдах бөгөөд гадаргаас 1 м-ийн гүнд байлгана. 3 валенттай төмөр болж эсэлтэхэд доош тунахд хялбар бөгөөд энэ нь тундас болон лагийг үүсгэдэг байна. Эсэлдүүлэн тундасчих санг баруун болон зүүн талын зурагн дээрх шиг суйрилулах тохиолдолд ус нэвтрэх царгаар ороод урсж гарах царгаар хурдан өрсж гардаг тул эсэлдэх процесс үр дүнтэй явагддаггүй. Тиймээс хамгийн зөв зохион байгуулалт нь голын зураг шиг зигзаг хэлбэртэй суйрлуулах юм. Ингиснэр усан санд байх хугацаа уртасч эсэлдэх процесс сайн явагддаг. Айрап намгийн ихэнхдээ байгалийн цэвшүүлэх дамжилхыг хамгийн эцсийн шатанд суйрлуулдаг юм а. Жижиг хэсгүүд субстрат материал эсвэл ургамлын гадаргуу дээр тунах, шүгдэх, задралт орсон металууд гадаргуу дээр наалдаж үлддэг. Хүчдэлт өөрөвч нийлүүлэгдэж эсэлдэх процесс мөн явагддагч, ургамал зарим металыг шууд өөртөө шингээх тохиолдолд ч байдаг. Ус цэвшүүлэлтийн үр дүн нь төдийлэн сайн биш бөгөөд цэвэршүүлэх усанд ах төмрийн агууламж 5 мг/л-с бага хэмжээтэй байх үед цэвэршүүлэх чадртай Өмнөх тайлбараас гарсан усны бохирчлын хэмжээ их бол түүнийг бууруулж өгөх үүрэгтэй юм а. Лактившүүлэх реакторыг Америкийн нэг цоосд 10 орчим жилийн өмнөөс เอСЛБ хэлбэрээр ашиглаж ирсэн бөгөөд бүгд найр амдсах усны хөвд сүул сайжруулсан хөвлбөр болох лактившүүлэх реакторыг ашиглаж зөрог төсөлд оруулах болсан. Манган болон цайрыг байгалийн аргаар зөвшөүлэхэд хүндрэлтэй байдаг бөгөөд 초хоон чулуу pH-ийг 8.3 хүртэл өсгөх боломжтой учраас зөвхөн 초хоон чулуу ашигласнаар зөвшөүлэх боломжгүй. Манган pH 9.5, цайр pH 8.5-аас их орчинд ял гартаг. Төмрийн үйлдвэрээс гардаг хаягдэл болох төмрийн нонтаг шлакийг шохон чулуутай хольж ус бострат материалаар ашиглавал pH-ийг 9.5-аас дээш өсөх боломжтой болох тул мангаан болон цайг цэвэршүүлж болтна. Мөн төмрийн агуулмж нэмэгдсэн ч цэвэршүүлэх чадвар нь алдагдахгүй. Ашиглах явцад зурган дээр байгаа шиг харт ондастай ус үсэх бөгөөд үнийг дахин манганыг наалтуулах аргаар эсэлдэлтийг төргөвчилдэг юм а. Ах то pH-ыг хэтэрхий ихсгэсэн тохиолдолд зөвшөөрөгдөх хэмжээнд тохироохын тулд дараагийн дамжилгаар намгийг суйрлуулж өгвөл pH нь буурнаа. Наалдлуулах аргаар ялхаж авдаг метаалс нь гол төлөв хүнцэл, торин, ураан болон ботор зэрэг байдаг. Бүгднайрамд тослон уссад хятад улсын ховор элемент олборлох үйрханаас гарах хаягдтал босонд агуулдаг торин болон урааныг наалдлуулах аргаар зөвшүүлсэн. Унтэ эдэл дөрوн төрлийн элементийн нэг ижил шинж чанар бол анионор идэвхтэгт байдаг ба бүгд төмөр эсвэл хөнгөн цагаан суурьтай наалдуулагчинд сайн нөлөөлтгөө. Баруун талын зурган дээр нөөсний урт хаян ус зөвшүүлэх байгууламжнаас гарч ий төмөр суурьтай лаг ашиглаж хийсэн наалдуулагчийн завсрын бүтээгдэхүүн юм аа. Унтэ эдэл нөөсний урт хаягаас гарах хаягдал усны лаг, флоритан шахмал хэлбэрт оруулж болно. CFH бол бас нэгэн төрлийн өргөн хэрэглээний наалтулагч байдсан юм а. Энэ мэд CMD-ийн суртэй наалтулагч эсвэл хөнгөн цагаан суртэй наалтулагчийг ашиглаж болох юм а. Ада профессор болон панелууд хамтаа хилсэх болно а. Гэхдээ 요번에 수지 쪽 관련해서 실무자 편이랑 전문가 편다 강의 하셨는데 혹시 강의 때못 만하신 있으시면 요번에 한번 더 추가적으로 말씀 부탁드릴게요 대부분 다그그 그 내용에서 다 다뤘습니다 다 다뤘고 이 내용이 아주 전반적으로 좀 많이 다루고 있잖아요 뭐 공단에서 있던 기존 교재 같은걸 활용하기도 했고 해서 어떻게 보면 좀 어려운 것들이 좀 많이 들어갔다는 그런 느낌들을 좀 많이 받았을 텐데 어, 추가 까지는 할 필요는 없을 것같고요 오히려 뭐그 중에서 조금 더 몽골의 어, 실무적으로 좀 중요할 것 같은 것 정도만 뭐 얘기를 하면 조금 도움이 될수 있을 것 같아요. 어떤 게 있을까요? 몽골에 도움이 될수 있는 게. 예를 들어서, 몽골은 지금 오지가 많잖아요. 대부분 오지 환경인데, 그런 환경에서 이제 광산에서 광산배수가 나올 때 이제 사람을 상주시켜서 하는 액티브보다는 이제 세미 액티브라는 것은 이제 사람이 상주하지 않고 가끔씩 왔다가서. 왔다갔다하면서 관리할 수 있으니까 이제 그런 쪽을 레이버 코스트 인건비 절감의 문제로 한국에선 다뤄졌는데 몽골에서는 이제 위치적으로 그거를 적용할만하다 그런 거랑 이제 자연정화, 자연정화도 적용성이 높다라는 게한 가지 있겠고요. 한 가지만 더 하자면은. 자연정화 중에서도 뭐 생물반응조 얘기를 좀 했었는데 그것은 몽골에서는 적용성이 조금 낮죠. 이게 추우면은 미생물들이 활동을 잘 못해요. 그러니까 그걸로 처리하기보다는 그냥 그 재강 슬래그 가지고 반응하는 것이 있어요. 그래서 우리나라도 겨울에 생물반응기가 잘안 되길래 그 다음에 고민을 해서 바꾼 게 슬래그 반응조였거든요. 그런 쪽을 그런 쪽을 얘기했던 것이 오히려 몽골에는 적용하기 좋을 수가 있죠. 근데 우리나라에서는 대부분 폐강산에 대한 수질 정화 시설이 많잖아요. 근데 몽골은 대부분이 가행강산이니까 혹시 폐강산이랑가행강산이랑 수질 정화 시설의 차이점이 있을까요? 큰 차이는 없는데 하나 차이는 얘기했던 SS예요. 그러니까 가행하면서 미분탄이 같이 많이 딸려서 나오니까 이제 SS를 잡아주는 거. 그 정도만 차이가 있는데 어차피 태광산 정화시설에서도 어차피 s s 스를 잡아줘야 되니까 거의 뭐 비슷하죠. 색깔만 조금 더 까만 것들이 많이 나오는데 어, 다행히 여러 가지 응집제 중에서 미분탄도 잡고 그런 철도 잡고 다 잡을 수 있는 응집제들이 있어요. 그거를 써주면 됩니다. 음, 그럼 응집제를 뭐 선택할 수 있는 뭐 기준이나 뭐 공법을 그런 다 적용을 하는 게 있을까요? 뭐 강의 내용 중에서 응집제 선정 방법이 있잖아요. 그 똑같은 방법을 미분탄에 대해서도 테스트해보고 철에 대해서도 테스트해보고 그둘다 좋은 걸로 선택을 하면 되죠. 이 몽골이 물이 상당히 부족한 국가지 않습니까? 네, 국가고 네, 네. 그래서 이제 가연광산 같은데 가보면은 성광을 할때 이제 프로세싱을 하고 나서 그걸 재활용하는 어떤 이제 그런 걸 많이 한다라고 얘기를 하는데. 배출하는 거하고 그다음에 광산 내에서 다시 재활용을 하는 거하고의 어떤 이제 정화 타겟이랄까 기준이 조금 적용이 다른 게 혹시 있을까요? 예예 예, 예. 어 말씀하신 것처럼 가인 광산이 많아서 재용하는 것에 좀 포커싱이 되어야 되는 게 맞는데요. 네. 예. 어재용하려면 금속까지 다 없앨 필요는 보통 없죠. 금속까지. 대신에 재용을 해서 하려면 SS가 많으면은 SS 때문에 좀 클로잉이 생길 수도 있고, 스케일이 생길 수도 있고, 슬러지가 침전이 되니까 주로 SS를 없애주는 게 주로 재용해서 주로 할, 할 일이거든요. 그래서 많이 간, 소해지죠 뭐, 어, pH 조정 같은 거는 큰 부담이 없는데, 이제 SS를 없애기 위해서 응집시키고 침전시키는 거. 응집하고 침전하는 그 정도, 거기에 좀 포커싱이 되는 거죠. 그러면 이런 거는 사실은 재이용하기 위한 어떤 이제 이게 수질 정화 시설이다 라고 얘기를 해놓고는 재이용할 거냐 아니면 배출할 거냐에 따른 어떤 이제 허용 기준이랄까 뭐 그런 이제 그런 관리해야 되는 포인트들이 지금 이제 하시는 분들이 몽골 공무원 분들일 거니까 그런 포인트들이 달라져야 될 필요성도 있겠네요. 아, 네, 맞습니다. 예. 다른 뭐, 다른 뭐 셀가스 같은 것도 예를 들어서 자원 개발이니까 거기에서도 배출 허용 기준 따로 있고 재용 수질 기준이 따로 있어요. 그리고 배출 수처리 가이드라인이 따로 있고 재용 가이드라인이 따로 있고 그두 개를 따로따로 만들어 놓는 게 말씀하신 것처럼 좋죠. 정책적으로는. 네, 지금까지 좋은 말씀해 주셔서 감사합니다. 네, 감사합니다.